Бат бүхийн оргил бодит хэмнэлтийн гайхамшиг. Шинэ Suzuki Jimny. Автомашины ертөнцид ховсол авчирлаа. Үндсэн бүтэц, улам сайжирсан шаталсан араам. Бат бөх шатан хэлбэрт раманд амортизаторыг суйрлуулж, түүн дээр машиныхаа ихбийг байрлуулж, 4WD-ийн уламжлалыг өвлөн авсан шаталсан рамыг ашиглаж байна. Шинээр зохион бүтээсэн шаталсан раманд X хэлбэртэй бэхлэлт нэмж суйрлуулан, мөн хойд хэсэгт нь хөндлөн бэхлэлт нэмж, мөрийнэлтийн бат бөх байдал өмнөх загвараас 1.5 дахин бат бөх болсон. Мөн их бие болон шаталсан рамыг холбох резинийг шинээр зохион бүтээлээ. Энэ нь дээш доош чиглэлд зөөлөн болгох ая тухтай байдлыг бий болгож, эвтэй чиглэлдээ хатуу болгоснороо жолоодлогын тогтвортой байдлыг сайжруулдаг нь нэг шинэчлэлтийн хувьсэл юм. Хэрэгцээтэй үедээ дөрвөн дугуйгаараа маажих систем. Jimny-д анхны загвараас хойш тасралтгүй урд дугуй, хойд дугуйг энгийн бүтцтэй тэнхлэгээр шууд холбогдсон. Хэрэгцээтэй үед дөрвөн дугуйгаараа маажих систем ашигладаг. Үүний үр дүнд урд болон хойд дугуйны аль нэг нь хий эргэсэн ч зүтгэх хүчээ алдахгүй байх боломжтой. Жолоодлогын удирдлагын амортизатор Барта зам жолоодлогыг тогтвортой болгосон. Өндөр хурдтай явах үед жолооны хүрдэн дээр ирэх чичиргээг багасгаж, аюулгүй жолоодлого хийх боломж бүрдүүлсэн. Эргэлтийн радиус 4.9 метрийн бага радиуст бүтэн эргэлт хийв. Хаанч үл тулах өндөр өнцөг болон тулах цэг. Барта замыг туулахад зориулагдсан төгсгөл өнцөг 49 градус, тулах өнцөг 28 градус, эхлэл өнцөг 37 градус юм. Дээрх гурван өнцөг нь барта замд туулах чадварыг сайжруулахын тулд эхлэл өнцөг, тулах өнцөг, төгсгөл өнцөгт анхаарч ирсэн бөгөөд туулах цэгийг энэ загварт хамгийн боломжит хувилбар болох 210 мм-ийн өндөртэй болгосон. Замын бартаад нөхцөлдөж урд болон хойд их биеийн доод хэсгээрээ шүргэлцэх боломжийг бага байхаар нарийн тооцоолж хийсэн. Гурван холбоос бат бөх тэнхлэг. Jimny-н уламжлал болсон гурван холбоос бат бөх тэнхлэгээр тоноглогдсон. Зүүн баруун дугуйг шууд холбох хамаарах тэнхлэг нь бусад машины үл хамаарах тэнхлэгтэй харьцуулахад бартаасаад ихтэй замд гадаргуутайгаа маш сайн барьцалдаж тогтвортой байдлыг бий болгоно. Механик удирдлагатай туслах хурдны хайрцаг. Part-time 4WD горим нь замын нөхцөл байдалд тохируулж 2WD горим болон 4WD горимыг өөрөө тохируулж солиод явах боломжтой юм. Энэ үед 2H 2WD, 4H 4WD, 4L 4WD горимыг тохируулдаг нь механик туслах хурдны хайрцаг юм. 4L бол огцон өгсүүр зам болон бартаатай замаар явхад дөхөмтэй болгож энгийн үеэс 2 дахин их хүчээр зүтгэнэ. Jimny-гийн 2H 4H 4L араа солих механизм нь шууд араа солигчоор дамжуулагдана. 2H 2WD, 4H 4WD араа солих үед 100 км цагаас бага хурдтай дахиж байхдаа араа солиорой. Баруун урд дугуй болон зүүн хойд дугуй хий эргэсэн тохиолдолд зүүн урд дугуй болон баруун хойд дугуйны зүтгэх хүч нь алдагдана. Хий эргэж байгаа дугуйг тоормосолж зүүн урд болон баруун хойд дугуйны зүтгэх хүчийг алдагдахгүй байлгана. Хий эргэж байгаа дугуй тоормосолж зүүн урд дугуй болон баруун хойд дугуйны зүтгэх хүчийг алдагдахгүй байлгана. Тормоз LSD жолоодлогын удирдлага. 4WD горимд шилжсэн байсан ч баруун зүүн дугуйны аль нэг нь хий эргэсэн тохиолдолд нөгөө талын дугуйны зүтгэх хүч нь алдагддаг. Ийм үед зүтгэх хүчийг хадгалахын тулд Jimny-н цахим хяналттай LCD тоормосны системээр тоноглогдсон. Зүтгэх горимыг 4L болгон солиход зөвхөн хий эргэж байгаа дугуйнд л тормоз үйлчилнэ. Хөдөлгүүрийн эргэлтийн хурдыг бууруулаагүй тул эсрэг талын дугуй урагшаа маажих хүчээ алдалгүй бартааг даван туулах чадвар өндөр байна. Хөдөлгүүрийн эргэлтийн хурдыг бууруулаагүй тул бусад дугуйны жолоодлогыг найдвартай хамгаалж зүтгэх хүчийг өндөр байлгана. Өгсүр замын хяналт Hill Hold Control. Өгсүр замд хөдөлгөөн эхлэх үед тоормосноос хөлөө салган хаазан дээр гიშгэх хооронд төр зуур тоормос ажиллах систем хамгийн удаандаа 2 секунд машин хойшоо ухрахгүй. Зөөлнөөр хөдөлгөөнөө эхэлж болно. Механик болон автомат коробтой бүх машинд стандартаар байна. Ургуу замын хяналтын систем Hill Descent Control. Огцон мөрүү замд автомат тоормсны хяналтын систем ажиллаж хурд авахыг барьж тогтмол нэг хурдаар явах боломжийг олгоно. Анхаарлаа төвлөрүүлж аюулгүй жолоодох боломжийг олгоно. Хурд хянах систем, Cruise Control System. Тогтмол хурд баригч 45 км/цагаас 100 км/цаг хүртэл автомат хурдны тохируулгатай Cruise Control төхөөрөмжөөр тоноглогдсон. Хааз байнга гიშгэж явах шаардлагагүй тогтмол хурдтай дахиух болон холын замд тав тухтай жолоо барих боломжийг олгоно. Бартад замын баатар, бодит хэмнэлтийн гайхамшиг. Шинэ Suzuki Jimny. Автомашины ертөнцид ховсол авчирлаа. Хөдөлгүүр. Хүчирхэг 1.5 литр хөдөлгүүр нь RPM буюу 1 минутын шилжилтийн хүчээр өндөр мушгих хүчийг бий болгож Бартад замд туулах чадварыг сайжруулсан. Мөн жижиг хөнгөн учраас бензин зарцуулалтыг хамгийн бага түвшинд хүргэсэн. Хурдны хайрцаг. Механик хурдны хайрцаг буюу 5MT-н араа шилжүүлэхэд хялбар, спортлог мэдрэмжийг төрүүлж, чичиргээ болон эсэргүүцлийг багасгаж, түлш зарцуулалтанд хэмнэлттэй. 4AT-н араа солих үйл ажиллагааг илүү хялбар, эвтэйхэн болгохын тулд шулуун хэлбэрийн араа ашигласан. Атахад эвтэйхэн бариул болон араа солилтын тэмдэглэл харагдах байдлыг сайжруулсан зэрэг удирдахад хялбар болгосон. Бартад замын гүйцэтгэл, чимээгүй ажиллагааны хослол. Арын суудлын дуу нэвтрүүлэлтийг багасгана. Дуу чимээг өндөр түвшинд шингээх чадвартай материалаар дээврийг бүрдсэн. Салхи болон борооны чимээг багасгана. Дуу намсгах бүтэцтэй цонхны рам ашигласнаар салхины чимээг багасгана. Моторын дуу чимээг багасгана. Шалыг бүхэлд нь хэвэнд оруулсан эсгээгээр бүрсэн учраас замын дуу чимээ, араа дамжуулалтын дуу чимээг багасгана. Араа шилжүүлэгчийн чичиргээг багасгах бүтэц. Араа шилжүүлэгчийн эд ангийн байршуулах арга нь 2 дамжуулалт нэмэх 1 фрейм гэж тохируулж араа шилжүүлэгчийн чичиргээг багасгасан. Гадна тал хамраны хэсгийн бат бөх байдлыг нэмэгдүүлсэн. Шилний гадаргуу дээр цас, тоос тогтохооргүй тэгш дөрвөлжин биетэй. Бартад замд бат бөх байдлыг мэдрүүлэх урд гүүпэр. Бартад замд бат бөх байдлыг мэдрүүлэх хойд гүүпэр. Дугуй солиход амар, дугуйн тасалгаатай. 5 оролттой хамар, дугуй хэлбэртэй их гэрэл, бие даасан дохионы гэрэл. Дотоод интерьерийг энгийн бүтэцтэйгээр шийдсэн. Тэгш хэмийн дизайнтай 3 хэмжээст мэдрэмж бүхий индукцийн самбар болон armrest нь Jimny-гийн хүч чадлыг илэрхийлэхийн хажуугаар Бартад замд машины байрлалыг ойлгоход хялбар болгодог. Мөн урд хаалганы толны орчмыг доош болгож өгснөөр харах байдлыг сайжруулах гэх мэт интерьер дизайн тал дээр ч хэрэглэхэд дөхөн болгож байна. Гадаргууны боловсруулалтанд ч анхаарсан хянах хэсэгт гэрэл ойлтыг багасгаж, сэв зураас болон бохирдолт нь мэдэгдэхээргүй гадаргууг боловсруулан хийж өгсөн. Баруун зүүн цонхны товчлуур, голд нь ESP-R off товчлуур болон уруудалтын хяналтын товчлуурыг суйрлуулж өгсөн. Дөрвөлжин хэлбэрийн хянах самбар дээр хэрэгтэй хэмжигчийг энгийнээр багтаасан. Хэзээ ч харах боломжийг хадгалах байнгын гэрэлтүүлэгтэйгээс гадна гол хэсэгтээ олон мэдээлэл дамжуулах дэлгэцтэй. Өөрт тохиромжтой байдлаар суудлыг тохируулах боломжтой. Урд талын суудлын налуурыг хойш унгавал тэгш талбай үүсэх ба машин дотроо чөлөөтэй амарч болно. Зорчигчийн суудлын налуурыг хэвтүүлбэл 377 нэмэх 53 литрийн багтаамжтай ачаа багтах зай үүснэ. Урд шил, урд хаалганы шил, хойд хаалганы тэнтэй шил бүх шилэнд гаднаас нэвтрэх хэд ягаан туяаны хамгаалалтай. Хурц нартай орчинд ч гэсэн санаа амар жолоо барих боломжтой. Жолоочийн үзэгдэх орчин. A9-ийн хэлбэртэй багны дизайнаар харагдах өнцгийг улам нэмэгдүүлсэн. Гентийн аюул ослыг наривчлан тооцож үзэн жолооч болон урд талын зорчигчийн SRS Airbag, хажуугийн хөшгөн SRS Airbag-ийг суулгаж өгсөн. Шарвалтын эсрэг систем, Brake LSD Traction Control. Хэрвээ диагонал дугуйны аль нэгэн замтай харилцах зууралтай алдвал энэ систем нь халтаргаа үүссэн дугуйны тоормосыг автоматар идэвхжүүлж, үлдсэн хоёр дугуйны эргэх хөдөлгөөнийг жигдрүүлэн Jimny-г аюулаас хамгаалдаг. Өнгө. Дан өнгө. Цагаан, ган саарал, сувдан хар, ширэнгэн ой ногоон, хар саарал. Хосолсон өнгө, хул шар, тод шар, хөх. Бартад замын баатар бодит хэмнэлтийн гайхамшиг. Шинэ Suzuki Jimny. Автомашины ертөнцид ховсол авчирлаа.